Ном шүү байж гэнэ тиймээс тэр эрен тойрон модоо харж инээмсэглэн явж хүүхдүүдтэй тоглохоор чиглэлээ. Хүүхдүүд энэ дээр авирч амран гурилдаг байв. Харин нэг зүйлд орж барилга барьж эхэлж гэнэ тэр үе маш их ядарсан байв. Тэгээд байшингийн тоосоо цэвэрлж ажлаа хийх тусам ядарч, харин тэр голын ус уухаар шийдэж бүгдийг нь уулаа. Харин тэгтэл нөгөө хүмүүс хөөж явуулж гэнэ. Тэр үед гондоо явсан үед тэр нэгэн шувуу хамран дээр ирж суулаа. Харин тэр уулыг харлаа тэднээс ус гожиж болно шүү дээ. Тэгээд хардтал аваа явтал тэр ус гожууллаа. Харин тэр баяр медаль зүгэлдэггүй гэнэ. Тэгтэл шарын туяа гал өмсөн явж амар сайхан жаргалсан.